자, 타우테사 인터넷 아무라 먹습니다. 이리 미스티 에릭틴 대표수시도 어르신 선고된 동 갔습니다. 이 선고된 동결 미스티 아치스나마 아로네근 소틀 몽글아르티남 어친두루 소틀 토스토세가치 몽글아르티남 오늘 байгуулжээ. Би юуны өмнө нийслэлийн сонгуулийн оронд талархлаа илэрхийлье. Сонгуулийн ороо сонгуулийг маш сайн зохион байгуулсан. Сонгуулийн хороонд ажилласан төрийн албаа хүчит маш сударга сайн ажилласан. Сонгуулийн үйл явцыг технологийн хөгжлийг ашиглаж сонгогчид тэгээд итгэл үнэмшил төрүүлэхээр сайн зохион байгуулж чадсан. Энэ сонгуулийн нийслэлийн сонгуулийн оролт талбартай илэрхийлэх гэж бодчихжээ. Дараа нь нийслэлийнхаа нийт иргэдэд за тэр дотроо саяны сонгуулиар бидний дэмжсэн иргэдтэй би бас талбартай илэрхийлье. Өнгөрсөн 4 жилд нийслэл хотыг Эцэгтэй мэдээм бүтээн байгуулахад манай нийслэлийн иргэд дэмжиж оролцсон би талархлаа илэрхийлэхийг хүсчээ. Ямар ч байсан нийслэлийн амьдрал их өөр болсон гэдгийг хэн хөнгөө хүлээн зөвшөөрч байгаа. Нийслэлийн иргэдэд хөгжлийн итгэл найдварыг үзүүлсэн гэдэгт санал нэгтэй байгаах гэж ойлгожээ. Цаашдаа ч одоо нийслэлийн дараа дараагийн удирдлагад тавих шаардлага бол нийслэлчүүдийн зүгээс тавих шаардлага бол маш өндөр болсон гэдгийг цаашдаа бол шинэ удирдлага анхаарч ажиллана гэж найдаж байна. Сонгол үндэ бидний хувьд бол нэг ялангуяа нийслэлийн ачс намын хувьд бол улс төрийн цунами байлаа гэж би сууд хэлээ. Та бүхэн мэдэн цунами гэдэг бол урчлан тааварлахын аргагүй тийм үрдүн гамшиг тохиолддог ийм үйл явц. Тэгэхээр үнэхээр одоо бид ялна гэдэгт итгэлтэй байсан. Гэтэл ийм үрдүн гарлаа. Үнэхээр одоо маш том цунами боллоо гэж би хэлмээр байна. Сонгуулийн дүн гарсны дараа мэдэмхэрдэг мэрэгэн төргөн улс бол их алширдаг. Гэхдээ энэ сонгуулийг юу ч гэж тайлбарлалаа гэсэн энэ тайлбар бол өөрөө үнэнд нийцнэ. Би бол эргэлзэжээ. За юу харагдав гэхээр зэрэг бүтээн байгуулалтаас илүү түүнийг харлуулсан байдлыг олон сонгогчид дэмжлээ. Монголчууд бүтгэлэг дайралтад дургуу гэж ингэж ярьдаг зүйл бол эргэлцээнд орлоо. Утга учиргүйгээр гүчирдэлтэн дайлж муучлах замаар ер нь сонгуульд амжилт олж болдгийг харууллаа. Ямар ч үндэслэхгүйгээр гүчиртэй муучлаа харуулах замаар сонгуульд ялж болдгийм байна гэдэг ийм жишг тогтлоо. Энэ бол үндэ цаашдаа нийгмийн санаа бодолд бол маш их хор ус тарьсан ийм улс төрийн шин хандлага тогтлоо. Нэрэл өмнө нь бол одоо бас хамаагүй муучлал бол одоо манай сонгогч дургүй гэсэн бол одоо тийм бишээ. Харин муучлалж харлуулж гүчирдэж тэрийг одоо хором хугацааг ашиглах замаар байрлах хийх нь бол бас амжилт олж болдог юм байна гэдэг харуулсан юм. Ёс зүйн хувьд эргэлзээтэй улс төрийг оруулсан ийм зүйл байлаа. Энийг бол хинч тайлбарчилж байна. Яагаад ийм болцгоо? Гэх мэтлэнгээр одоо ямар ч мэрэгэн төргөн хүн энэ сонгуулийн үр дүнг тайлбарлах гэхэд бол тайлбарлах боломжгүй. Цунами гэдгийн утга учир юм бэ? Цунами өөрөө юм бэ?
Гэхдээ ямар ч байсан одоо тав тодорхой нэг зүйл би тэрний үгээр зэрэг Монгол Ардын нам нийслэлийн иргэдийн уралд өнөөлөхөө ялт хэлээ. Монгол Ардын нам дээр манай ард иргэдийн хилтгэгчлэн одоо бар халдсан хань байхад сонгогцохоор ийм сонгуул болсон. Үнэхээр ийм сонгуул болсон. Тэгэхээр энэ бол өнөөдөр хамгийн хэлж чадах, хамгийн бодиттой зүйл. Ер нь бол энэ сонгуул маань харин нэг чухал одоо зүйл нь бол одоо тайван замаар одоо засгийн эрх мэдэл шилжихийн ардчлалын амин чухал зарчим бол ялсан ийм сонгуул болсон гэж би харин хэлж чадна. Энэ бол Монголын ардчлалын маш том ололт байсан гэдгийг хэлж чадна. Тэгэхээр ийм сонгуул болжээ. Гэтэ одоо би нэг зүйлд их санаа зовж байгаа. Ер нь улс нийслэлийг удирдахдаа өмнөх шиг тийм мафийн бүлэглэлийн аргаар удирдах ийм үйл ажиллагаа газар авах юм бол энэ бол нийгмийн аюулгүй байдал, улсын аюулгүй байдал, үндсэн хуулийн аюулгүй байдал, ардчлалд бол маш ноцтой асуудал тавина. Би энэ тарын их санаа зовж байгаа. Ийм аюул учрахгүй. Тэр мочос эрх баригчид ер нь өөрөө өөрийнхөө өмнөх үйл ажиллагаанд бас их дүгнэлт хийх хэрэгтэй. Хамгийн гол нь ийм одоо мафийн бүлэглэл маягийн удирдлагын арга барилыг цааш нь явуулах гэж оролдох юм бол нийгмийн тогтворгүй байдлыг бий болгох ийм ноцтой байдлыг үүсгэхийг өгөөсөх харагдав. Тэгм учраас сонгогчид нэгэнт сонгуул хийгээд хариуцлага хүлээж байгаа ийм үед өөрөөр хэлбэл сонгогчид нэгэнт ажиллаа хий гэсэн ийм захиалгыг одоо зөв засгалж, сайн засгалж ингэж хийхийг бол одоо тэдэнд хүсчээ. Хэрвээ засаглаа сайжруулж сонгогчдынхаа хүссэн хүлээсэн тэр зүйлийг хасн хийж хэрэгжүүлэх юм бол нэгэнт бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа ийм үйл ажиллагаанд бол саад очруулах ёсгүй юм байна. Сонгогчид нэгэн сонгогчлоо хууль ёсны бүрэн эрхээ хэрэгжүүлжээ. Аа энийг судраг сайнаар хэрэгжүүлэх юм бол энэ үйл ажиллагаанд харин хэнч саад очруулах ёсгүй. Бүрэн эрхээ хугацаанд ажиллах хэрэгтэй. Энэ бол бас өөрө арчлын маш том зарчим. Тэгэхгүй сонгогдсон хойно одоо гомдол мэдүүлээд тэгээд ийм одоо ажил хэрэгт саад орчуулсан энэ өнгөрсөн туршлагыг бол одоо ойлгох хэрэгтэй. Гэхдээ би дахин хэлье. Эрх баригчид өөрсдөө арчлалд аюул учруулахгүй өөрсдөө зөв сайн засаглах юм бол ийм боломж бий гэдгийг дахиж хэлхийг хүсэжээ. За миний хувьд бол 3 зүйлд их санаа зовж байна. Тэрний үгээр зэрэг бидний ихлүүлсэн гэр хорооллын дахин төлөвлөлт сайн хасаа хөтөлбөр зогсох эрсдэлт орохгүй гэдэгт их санаа зовж байна. Үндэ гэр хорооллын дахин төлөвлөлт сайн хасаа боيو өөрөөр хэлбэл хасааны газар дээр тохилог орон сууц барих замаар хасааны газар дээр Улаанбаатарын бүтээн байгуулалтыг хийх замаар энэ утаа хөрсний бохирдлоос авахуулаад эдийн засгийн хямралыг гитлэн давах энэ сонголтоос өөр сонголт байхгүй өөр сонголт бол байхгүй. Тэгм учраас эрх баригчид энийг ойлгож бидний ихлүүлсэн энэ гэр оролтын дахин төлөвлөлт сайн асуу хөтлөлтийг үргэлжлүүлэх хэрэгтэй гэж би үзэж байгаа. Энэ бол маш чухал зүйл. Энийг бол зогсоож болохгүй зүйл. Энэ Улаанбаатарын тулгамж байгаа асуудлыг гарах
ерөөсө гарцсан юм. Хоёрт нь бол бид төрийн үйлчилгээний супермаркетыг эхлүүлсэн. Энэ төрийн үйлчилгээний супермаркетээр бид нар бол одоо би хэлчихсэн та бүхэн мэднэ. Энэ дарга нарын ширээнийхээ доор нуудаг тэр их мэдлийг бол энэ төрийн үйлчилгээний супермаркетад энэ лангуун дээр тавьж энэ хард иргэдэд үйлчлэлдэг засаг захиргаа бий болгох ажил маш эрчимтэй гэсэн. Өнөөдрийн байдлаар гэхэд бол 400 мянган хүн үйлчлэгээ авсан байна. За энийг архивдуулж бол эрх баригчд бас болохгүй. Шинэ одоо явахтын засаг дарга бол энийг тууштай үргэлжлүүлэх хэрэгтэй. Ер нь ард иргэдэд хүнд суртлаар дарамтласан, дарга нараар далайлгсан, дарга нарын дардлыг бий болгож болохгүй. Манай нийслэлийн ард иргэд бол төрийнхөө үйлчлэгийг авч эрхчлөөтэй амьдрах ийм эрхтэй хүмүүс. Ийм эрхтэй гарчсан нэг юм. Энийг бол манай дараа дараагийн одоо ажлыг хийж үргэлжлүүлж хийх, миний ажлыг халааг авч үргэлжлүүлж хийх засаг дарга их анхаарах хэрэгтэй гэдэг юм. Энд зориуд хэлээ. Гуравдугаарт нь бол бидний эхлүүлсэн Найрсаг Улаанбаатар гэдэг энэ хөтөлбөрийг бол бас гацаа зогсоох ийм үйл ажиллагааг бас явуулж болохгүй. Би бас ийм эрсдэл гарахгүй гэж санаа зовж байна. Ер нь Найрсаг Улаанбаатар хөтөлбөр бол Монголын соёл урлагийн нийслэлийн соёл урлагийн амьдралыг бол маш их өөрчилсөн. Хичээс манай одоо сонгодог урлаг бусад үндэсний урлаг бол ийм хэмжээнд нийслэлийн зүгээс түүхэндээ дэмжлэг авч байгаагүй. Тэгэхээр энэ үйл ажиллагаа бол одоо зогсох юм бол бас их харамсмар зүйл болно. Тийм учраас одоо нэгэн төгслүүлсэн Найрсаг Улаанбаатар нийт ялангуяа Даншиг наадмыг бол одоо бас төржүүлж зогсоож болохгүй. Анх Даншиг наадмыг эхэлж байхад бол одоо ардын хувьсгалын наадмтай өрсөлдүүлж ийм юм хийж гэнэ гэсэн буруу ташаа ойлголт явсныг би бас энэ зориуд хэлье. Тийм санаа бодол байгаагүй. Ерөөсөө Найрсаг Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд аялал жуулчлалыг одоо татах ийм арга хэмжээ нэмэгдүүлсэн юм шүү гэдэг би бас энэ зориуд хэлье. Ийм гурван зүйлийг бол би одоо бас зогсож хаахгүй гэдэгт санаа зовж байгаа. А мэдээч хэрэг одоо энэ газрын авилгалыг бид одоо зогсоосон. Энэ дээр бол анхаарах хэрэгтэй. Энэ газрын авилгал цаашаа үргэлжлэх юм бол энэ бол аюул болно. Аа тэгээд энэ бусад одоо мэдээж надаар хэлүүлдэггүй ажлыг хийх ёстой. Нэг ялангуяа нэгэн төлөвсөн бүтээн байгуулалтын эрчийг бол сааруулж болохгүй гэж би бодлоо. За ийм зүйлийг та бүхэндээ хэлье. Тэгээ ямар ч байсан бидний дэмжсэн нийслэлийнхээ иргэдэд бүн талархлаа илэрхийлье. Та бүхнийхээ нэр төрийг хувлалгүй 4 жил ажилласан, та бүхнийхээ итгэл найдварыг хувлалгүй 4 жил ажилласан гэдгийг би бардам хэлэх байна. Залуучуудынхаа хөгжиж болно гэсэн ийм итгэл найдварын очийг асааж ажиллаж чадсан гэдгийг би бас энэ хэлхийг хүсэж байна. Тийм учраас бол энийг ойлгож бидний дэмжсэн та бүхэндээ талархлаа илэрхийлье. За баярлалаа. За эсвэл яг одоо уулзалтаа говьчаас яг ярамтай байгаа. Гэтэл та бүхнээс 3 асуулт авъя. 3 асуулт. Хүлээ. Өөрөөр би нийслэлийн намын даргын хувьд одоо намын хурлаа хуралдуулаад нийслэлийн намын зөвлөлт хорооны хурлыг хуралдуулж би намын дарга цаа чөлөөлөх төсөлтөд тавина. Би энтэй санал нэгдэхгүй байна. Энэ сай хэлсэн. Одоо нэгэнт бол гарсан энэ үрдүнг бол одоо мэрэгэн төрөгнөр тайлбарлах хүмүүс бол одоо захаа саван гарнаа. Гэтэ тэд бол тайлбарыг өгч чадахгүй. Нэг хэлэхэд бий ч өгч чадахгүй.
түрүүн зориуд хэлсэн тийм ээ. Ардын намын одоо ардын намаар хаягдсан өнөөдөр манай иргэдийн хэлтээр ёстой бор халдсан хүнч гарахаар ийм сонголт болсон. Юу үнэн бэ энэ бол үнэ. Тэрнээс биш энэ янз янзын хүчин зүйлүүд янз янзын тойрог дээр бол янз янз үйлчилсэн. Тийм үү? Янз янзын тойрог дээр янз янз үйлчилсэн. Сайн нийслэлээ дээд одоо намын нэр хүнд унсан болвол одоо ингэдэх байсан тэр гэдэг ийм үг яриагаар бодох юм бол магадгүй альч тойрог дээр ялахгүй л байх байсан. Тийм учраас бол би бол энэ нэг бол энэ сонгуулийн үр дүнг тайлбарлах зөв тайлбар болж чадна гэж бодохгүй. За болцсон уу? За баярлалаа. Тэгээ та бүхэнд амжилт хүсье.